Шинэ үндсэн хууль батлагдсанаас хойш 27 жил өнгөрч байна. 2200 эцэг хуулиндад ордуулсан гэх тодтолтой 7 өөрчлөлтөө хийж байсан. Нийгэм хувьсан өөрчлөгдөхийн хэрээр суурь хууль бид өөрчлөх цаг болсон гэдгийг хамгийн ихээр ярьж байгаа хүмүүс нь улс төрчид. Гэхдээ үндсэн хуулиас өнөөдрийн улс төрийн хямрал талцлах хуваагдал үүсэт байна үгүй юу гэдгийг эргэж харах хэрэгтэй. За үүнээс үндсэн хуулиа бид өөрчлөх нь зөв үгүй юу гэдгийг тодорхойлох ёстой гэдгийг зарим судлаачид хэлж байгаа юм а. Мандахан нэг хүний 12 насны үе өнгөрчлөө 25-ны жил болчлоо энэ төргээд тийм сэтгэл зүйн тоглолт хийгээдэх юм. Тийм байдаг үндсэн хуулийн цусны даралтыг өглөө болго үзэж явах хэрэгтэй. Хэрэгтэй үед нь жижиг гэлтгүү, тасрал гэлтгүү өөрчлөлт оруулж явах хэрэгтэй. Тэр үндсэн хуулийг баян ажиглаж, баян судалж, барометрээр баян хэмжиж, хэрэгтэй үед нь өөрчлөлт оруулах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр одоо бол өөрчлөлт оруулж байна. Гэхдээ ийм яруу сандруу оруулаад их хэрэггүй судлахтай. Ард түмдэр хилцүүлсэн ухаанд өнөөдөр яамыг хоёр хуваачлаа шүү. Үндсэн хуулийн яам, үндсэн хуулийн биш яам гэдэг. Ард түмний 60% зөвшөөрч ингээд ингэж болохгүй шүү. Ард түм бол ард түм. Гэхдээ харьцангуй хууль чинь хүн бүтээдэг, тодорхой хүмүүс ажиллаж идэг тийм ээ. Тийм учраас тодорхой хүмүүсийн санал болдлыг сайн сонсож судалгаа сайн хийх хэрэгтэй. Зүгээр 19 оны хавраас хийж ивэл их юм. Тэгэхээр одоо наан очиргүй нэг яараа сандраад үндсэн хуулиас болоод газар ухаад байгаа юм уу? Үндсэн хуулиас болоод авилга гараад байгаа юм уу? Үгүй шүү дээ. Бусад хуулиа биелүүлж сурах хэрэгтэй. Одоо ярагдж байгаа үндсэн хуулийн өөрчлөлтөөр 6 бүлэг 20 гаруй багц асуудлаар үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулахар төлөвлөж байна. Тухайлбал ерөнхийлөгчийн хууль санаачлах эрхийг хязгаарлана. Гэхдээ энэ хуулийн өөрчлөлт 2021 оноос эхлэн хэрэгжихээр тооцож байгаа юм а. Эсвэргээр засгийн газрын эрх мэдлийг нэмэгдүүлж сонгодог парламентын тогтолцоог бүрдүүлэх нь үндсэн хуулийн өөрчлөлтийн бас нэг том шинжилэл юм. Харин энэ их хурлд үндсэн хуулийг өөрчлөх чадамж бий юу гэвэл судлаачид мөн л эсрэг байр суурьтай байна. Ард нийтийн санд асуулга авна, эсвэл зөвлөлдөх санд асуулга явуулна гэдэг энэ зүйлс маань өөрөөсөө ерөөсөө үндсэн хуулийг огт ойлгоогүй хүмүүсээс авах гэдэг нь их гайхамшигтай болчихд. Өнгөрсөн 25 жилийн түүхэнд үндсэн хуулийн эдийн засаг гэдэг зүйлийг бид яриад л байсан үндсэн хуулийн эдийн засаг гэдэг зүйлийг хийж төсвөө бүрдүүлсэн, төсвөө захин зарцуулсан ийм тохиолдол байхгүй. За эцэст нь хэлэхэд үндсэн хуулийг өөрчлөх болон нэмэлт өөрчлөлт оруулах эсвэл нэмэлт тодтогдол хийх гэсэн одоо энэ бүхий л чармайлт энэ удаа бүтэлтэй болно гэдэгт итгэхгүй байна. Иргэн тойрноо нэг хардаа төөр. За баярлалаа. 327 мянган иргэнээс үндсэн хуулийг өөрчлөх асуудлаар санал авсан. Гэтэл тэдгээр иргэд нь үндсэн хуулийн суур ойлголт муутай. Зөвхөн өөрчлөн гэдэг ойлголтод хөтлөгдөд дэмжиж санал өгсөн иргэд байгаа ч зарим хуульчид шүүмжилж байна.